Сайн байна уу та сайхан амарч байна уу? Монгол ток ярилцсан цаг эхэлж байна. Энэ удаагийн дугаарт хамгийн Монгол хөдөлмөрийн намын дарга ноён Болор Эрдэнэ оролцож байна. Сайн байна уу? Болор Эрдэнэ. Болор Сайн байна. Эрдэнэ. Тэгэхээр та өнөөдөр бас нэг хэвлэлэн боговор хийсэн л дээ. Хэр хэдэн санааг дэвшүүллээ. Тэгэхээр яг юуны тулд ийм санаачлал гаргасан байна. Тэгээ ер нь одоо 2012 оны сонгуул холимог системээр явна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мажоритар системээсээ ямар ялгаатай юм бэ гэдэг ерөнхийдөө улс нийтээр одоо иргэдч гэсэн маш сайн ойлгох хэрэгтэй л дээ. Энэ систем бол ер нь дэлхийн одоо сонгодог улс төртэй орнуудад их тийм түгээмэл систем шүү дээ. Одоо Герман, Японд бол энэ их хэрэглэгддэг. За гол нь одоо намууд их төлөвшсөн газар бол энэ холимог системийг хэрэгэлдэг. Яагад тэгвэл энэ чинь хоёр сонгуулийн утас байгаа шүү дээ. Нэгэн дээр нэрс, хүмүүсийн нэрс, нөгөөд нь утсан дээр намуудын нэрс. Тэгэхээр намуудыг одоо сонгож болдог. Ийм одоо нэг шин хувилбар шүү дээ. Одоо мажоритараас нэг ялгаатай. Тэгэхээр улс төрийн өнөөгийн Монголын улс төрийн намууд маань яг одоо нам нэрийн дор сонгогдох тийм одоо төлөвлөсөн намууд мөн үү шүү гэдэг энэ асуултыг би өөрөө тавьж байгаа л да. Гэтэл төлөвлөсөн нам биш байгаа юм байна. Яагад тэгвэл баруун зүүнийн одоо улс төрийн онл нь гарч ирээгүй. Тэрийг нийтэд танилцаагүй. Улс төрийн онлын одоо том том маргаан мэтгэлцээнүүдийг зохиохгүй байгаа явдал бол нам өөрөө улс төрийн чиг шугамгүй үзэл баримтлалгүй байх гэсэн. Хэрвээ баруун зүүнийн үзэл баримтлал нь гараад ирчих юм бол одоо энэ парламент одоо шинээр зохион байгуулагдсан шүү дээ. Яг энэ чинь нөгөө нэг намынхаа хуудасаар гарч ирэх учраас тодорхой нэг нам А гэсэн нам 50% авчих юм бол парламентод 50% суудлаа авна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нам болон баруун зүүнээрээ ингэж хуваагдаж суух анх удаа ийм одоо арчилтай парламент Монголд бий болох гэж байна шүү дээ. Тэгэхээр энд одоо хариуцлагатай хандаж ерөөсөө намуудыг төлөвчхийн асуудлын тухай ярья, зөвшөлдсөё. Ер нь ийм зөвлөл байгуулж Монголын улс төрийг одоо энэ шинчлэхдэх энэ сайхан боломжийг зөв ашиглая гэсэн ийм одоо зөвлөл байгуулж байгаа л да. Тэгэхээр одоо энэ 2848 голс нь голсохгүй гэд үнцүүлэн хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ үнцүүлэн дүнэлт энэ сонгуул болох юм болохгүй юм уу? Энэ тийм их бас юмд ороод ин шүү дээ. Сонгуулийн үйл нь яагаад ч үүрэг. Тэгээд дээр үнцүүлэн бас тийм дүнэлтүүдэ гаргачихлаа. Тэгээд 2848-48-48-48-с голх нь эсвэл жагсаалтын дагуу гэсэн хоёр хөлбөр байгаа гэх шиг байна. Энэ хоёрын ялгаа нэг юу байна? Уу яг гол нь ерөөсөө юу шүү дээ. Миний сайн хилдэг тэр шүү дээ. Намын хууцсан дээр намд маш өндөр хувь ороод ирэх юм бол нөгөө нэр дэвшигчид дотроос дэвшээгүй ч гэсэн нөгөө намынхаа хуваар маш олон хүн орж ирэх байхгүй. Тэгэхээр чинь тийм байхаас өөр аргагүй л те. Яг л энэ сонгуулийн систем нь өөрөө тийм юм чинь. Тэр гулгах бол байхаас өөр арга байхгүй. Гулгач л таарна. Зүгээр хамгийн гол нь тэр гулгаж орж ирж байгаа хүмүүс өөрсдөө улс төрийн мэдлэгтэй улс төрч хүмүүс байх ёстой. Тийм учраас улс төрийн нам одоо төлөвшөөч ээ. Тэрнээс өөрөө хин ч хамаагүй ороод ирж болохгүй шүү гэдгийг л хэлээд байгаа хгүй. Голгох бол тэртээ тэргүй явагдана. Тийм. Хин ч хамаагүй ороод ирэх нэг ойлгомжтой юм шиг сая дид зэлийн асуудал дээр бас сэтгүүлч зүгээр нар хүмүүс их агаар хандуулж байна л гэх юм. Тэгэхээр бас л нөгөө дид зэд дээр л бас нөгөө 2-300 тэр 2-3 тэр юм агуул орчиж байгаа юм чинь их хурлын гүшүүндээ бүр тэдний тэрээс илүү хаяад намын даргаан бүр бинцээгээ таргалаад явчих юм биш үү? Тийм учраас энэ холимог систем чи өнөөдөр Монголд бол яг одоо одоогийн байгаа нөхцөл байдалд бол таарахгүй. Цаг хугацааны хувьд бол ирэх болцсон байхгүй. Цаг хугацааныхаа хувьд бол бид нар одоо холимог систем рүү орохгүй болохгүй. Мажоритар системээр дэндүү удаа явчихсан. Тий. Одоо намууд төлөвшиж намуудын нэрээр одоо сонгуул явагддаг тийм сонгодог хэлбэр өндөр манад хэрэгтэй байна л да. Гэтэл улс төрийн намууд маань өөрснөө төлөвшөөгөө. Одоо Монгол Ардын хувьсгалт нам гэхдээ жилийн өмнө Монгол Ардын нам хувьсгалт нам болж хоёр нам болцсаллаа. Арчсан нам дотроо маш их одоо маргаантай байна. Тийм үү? Иргэний зориг ногоо нам гэсэн шал өөр хоёр одоо улс төрийн үзэл баримтлал нийлээд нам болчихсон явж байгаа ч тийм. За бусад өөр намууд одоо бие химбэ ямар улс төрийн үзэл баримтлалтай нам бэ? Улс төрийн ямар онлыг барьж байгаа нам бэ гэдгийг ч мэдэхгүй байна шүү дээ. Тэгэхээр чи ийм одоо замраагүй улс төрийн намууд ийм одоо төлөвшөөгүй үед энэ холимог систем яг одоогийн нөхцөл байдал бас нэг таарчихгүй байна. Цаг хугацааны хувьд бол зөв л дээ. Намуудын төлөвчлөг ер нь яаж чангах хэвээр байна? Намуудын төлөвчлөг ерөөсөө л нам өөрөө дотоод улс төрийн сургуультай, улс төрийн мэржил дэвшүүлэх курс одоо юу гэдэг тийм юмнуудыг ажилуулах хэрэгтэй л доо. Тэгээд тэр хүмүүсээ дотор байгаа хүмүүсээ улс төрийн боловсрал олох хэрэгтэй байхгүй юу? Тэр улс төрийн боловсрал олохгүй шүү дээ. Ингээд мөнгө төлөөл тэгэл дээгүүр шууд л одоо нисэд ороод ирж шүү дээ. Тэгэл баг хурлын гишүүн болчихж шүү дээ. Тэгэхээр энэ нэг одоо нисэж орж ирж байгаа баг хурлын гишүүн болдгийг л зогсоож яг л
улс төрийнхөө мэдлэг боловсрол чадвар авьяасаараа дараалж орж ирдэг. Тэрийг л одоо тэр системийг л тогтоохгүй бол энэ улс төрийн намууд чинь ерөөсө төлөвшөхгүй шүү дээ. Тэгэхээр таны бас нэг жишээ бол та Монгол Ардын Хөвсгөлт намд ноён хөөртөөс хамтраад тэр их хурл багруулалтанд ч бас зүг суугаал үг хэлэл дэмжлэл оролцож ирсэн л да. Тэгээд удахгүй ахаад хамаг Монгол хөдөлмөрийн нам гээд ноён шинэ өөртөө хамтраад их хурлын гишүүнтэй хамтраад бас гарсан. Одоо тэр намын дараагаар ажиллаж байгаа. Тэгэхээр ингээд намаасаа салаад бутраад өөр ингээд юм байгуулалт дүнгийн байгууллагад нэг нөлөөлөх юм шүү. Нэг жижиг гэлтгүү намууд нь бас ингээд тахлаарч байгаа. Ер нь бол Монгол Ардын Хувьсгал нам тухайн үедээ бас маш их зөрчилтэй нам байсан л да. Тэгээ дотроо өөрснөө нэрээ өөрчлөн, үзэл бодлоо өөрчлөн гэж хэлсэн байхгүй. Тэрийг би тухайн үед нь хэлж ирсэн. Тэгээ та нар ингэж нэрээ өөрчиж, үзэл бодлоо өөрчиж болохгүй. Амар улс төрийн онлол сайхан баталгаажуулаад боловсронгуй болгоод явах хэрэгтэй. Нэрээ өөрчлөө гэд өөр нам болчихгүй шүү дээ. Тий. Гэдгийг хэлж ирсэн. За хэсэг одоо нөхдүүд бол нийлээд Монгол Ардын нам болоо явж ирсэн шүү дээ. Тэр нөгөө төрөлжийн тухаг гэж гараал тийм ээ. Тий. За би бол энх хоёрт болоод тухайн үед бол хэлсэн. За танаа одоо энэ нам чинь ингэж одоо буруу замаар явж байна. Та одоо гарч ирж нам одоо хэрэгтэй. Тэгээд тэр зүүнний онл руу н оруулах хэрэгтэй. Танаа одоо эрүүл хэсгийг та одоо аврахгүй бол хид их олигархтсан, хид их хөрөнгөнөө давмгайлсан ийм одоо нам болч хувирлаа. Тийм ерөнхийдөө доод одоо гишүүдээсээ тасархаа одоо тийм элитүүдийн ийм нам болж барууны нам болох гэдэг байна. Тийм учраас та энэ зүүн үзэл бодолтой хүмүүсээ авч гарч улс төрийн нам байгуулагч гэж би зөвхөн философичийн хувьд одоо тухайн процесс чинь гинт огцом хурдан яваад тэгээд тэр улс төрийн нам дотор би одоо намын одоо үйл ажиллагаанд оролцох шаардлага гараад өөр одоо ил гарч ирсэн л дээ. Өөрөө бол би ил гарч ирэх сонирхолгүй байсан л дээ. Тэгээд ил гарч ирээд тэгээд явахаар нь за тэгвэл яах болж гэн гээд энэ хоёр төлөө. За одоо тэгвэл та нар зүүнний намаараа явах хэрэгтэй. Улс төрийн намаа байгуулж онлоо их чинь бүх юм туслая. За энэ намыг чинь харин одоо авч явах юм бол авч явах шиг авч явна шүү. А өөрөө бол та одоо дарга болоод ер нь димидээ. Тэг ягд бол улс төрийн одоогийн нөхцөл байдалд бол та бол дарга болох болоогүй. Тэг ягд тэр үн чинь тэр үед төрийн хамгаалалтанд байсан. Тэг тийм учраас та ардаа суугаад намынхаа одоо энэ үйлдэл баримтлалыг боловсруулаа. Тэгээд тайван одоо суусан дээр баха. Тий. А Монгол Ардын Хувьсгалт нам одоо шин дүрээр шин үзэл бодлоор шин нүүр царайгаар гарч иж шинчлэгдсэн нам одоо болж одоо арт нийтэд тийм одоо гоё юунд имиж одоо үүсэх хэрэгтэй. Үнэхээр хүмүүс энэ нам чинь шинчлэгдэж чинь шүү гэсэн. А за тэрийг бол тухайн үедээ бол нэг хоёр өөрө хөлийн зөвшөөрөгөө өөрөө дарга болно гэсэн. За тэгвэл би бол за ерөнхийдөө ойлгомжтой юм байна. Энэ нам одоо шинчлэгдэх хүсэлгүй юм байна. Шин имиж хүсэхгүй байгаа юм байна. Хуучнараа л явах гэж байгаа юм байна. За тэгвэл тэргээр л одоо явцгаа. Би бол дотор өөр баталтай хүн. Би бол Монголын улс төрт цоошинд одоо уур амьсгал, цоошинд нүүр царайг бол оруулж ирэх хүсэлтэй байгаа хүн. Тийм учраас одоо тэгэл өөр өөрийн замаар л явсан дээр юм байна гэдэг. Тэгээд аргагүй одоо салаа замын ирэхээр л салсан л да. Тэгэхээр улс төрийн намууд байгаа нөхдүүд тэгээд сая бол Монгол Ардын намд хүртэл харагдлаа л да. Монгол Ардын намын бас ер нь улс төрийн нэр хүндний зэрэг хэцүүл харагдаад байгаа шүү дээ. Тэгэл бас Монгол Ардын Хувьсгалт нам бол гарцсан. Тэгэл энэ мангар сонгол бол ер нь яандал гэмэр дүрдөр харагддаг л да, харагдаад байгаа. Тэгэхээр дахиад 8 гишүүн өөр нам юм биш. Өөрхөн доторх 8 гишүүн өөрхөн намын сайдыг өчрүүлэг. Гэхдээ нам доторх ардчлал гэж яриад байгаа шиг байна. Гэхдээ яг ийм хэцүү нөхцөлд ингэж хуваагдах ёстой эсвэл үүсэл бодлоо тэгж чөлөөтэй илэрхийлээд дотроо ингээд байгаад байгаа ёстой болов эсвэл тусдаа гараад нам байгуулад явцсан нар илүү тэр үйл санаагаа хэрэгжүүлэх төхөнтэй гэдэг юм. Тийм, ер нь бол явагдаж байгаа процесс бол зөв л дөө. Тийм, ер нь бол ийм процесс их л эрт эхлэх байсан байхгүй энэ үйл явц. Их л оройтлоо доо тэгсэн ч гэсэн одоо тэр 8 9 гишүүн бол зоригтой хүрэх хэрэгтэй. Тийм, ер нь бол парламентд бол одоо өсто парламентиг бол одоо амьд болох хэрэгтэй байхгүй. Одоо унтчихлаа шүү дээ. Тэгэл стандарт ус засгийн газар гэл энэ их хурл чинь маш одоо бүрөө булхаатай одоо 4 жил явж ирлээ шүү дээ. Тэгээ одоо сүүлийн үлдсэн энэ хугацаанд энэ 9 гишүүн баатар болох хэрэгтэй байхгүй юу? Тийм үнэхээр одоо улс төр гэдэг чинь юм байсан юм байна. Эдгээр чинь үнэхээр юм хийх гэж ирсэн хүмүүс юм, зоригтой хүмүүс байна. Тийм үү? Одоо тэрийг одоо ард түмэн гэсэн дэмжих хэрэгтэй. Тэгэхээр энэ 9 гишүүнийг бол зорьсон хэрэгээ одоо бүтээгээсэй л гэж бодож байна. Өнөөдөр Монголын улс төрт яг ийм одоо зоригтой өөрчлөлт шинжилт хийх гэсэн улс төрчд та хуурхан биш шүү дээ. Тий, олдохгүй шүү дээ. Тийм учраас тэр одоо улс төрийн энэ их унтаа байдлыг
одоо сэргээж өгөөсөд гэж бодож байна. Зүгээр бас тэр 9 гишүүнээс өөр байдлаар хартаад байгаа шүү дээ. Хэрвээ намаас их хурлд нэр дэвш хэрэг авч чадахгүй бол Монгол Улсын хувьсгалд нам руу чи юм өөр нам руу нэр дэвш нөхөй хагаад бэлтгэл ангаад байна гэсэн чи юм. Тэгэл өөр зориг бас харагдаад байгаа юм шүү. Өөр зориг харагдаж байгаагүй тэр Монгол Улсын хувьсгалд нам руугаа яваад өөр нам болоод тэгээд буцаад одоо улс төр тэгчих болж ил байна. Тий, ерөөсөө одоо бол бид нар тэр гишүүдийг юу ч хийсэн хөдөлж ил байвал тийм үү? Улс төрийг одоо хөдөлгөөнд оруулж ил байвал бид нар баярлах хэрэгтэй байхгүй юу? Яг үнэ улс төр гэдэг чинь бол тийм байх хэрэгтэй байхгүй юу? Арчил гэдэг чинь тэр шүү дээ. Тийм ээ, улс төрийн үзэл санаа, үзэл бодлууд чинь уралдаж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд тэрнээс одоо дугаа суугаад бүгдээрээ чимээгүй суучаад тэгээд хойлдоод идэг юм биш байхгүй юу? Тэгээд бид нар өссөн гишүүнийг зоригтой хүрээсэ улс төрийг бужигнуулаасаа хөдөлгөөнд оруулаасаа энэ сонгуулийн өмнө энэ улс төр гэдгийг нэг хүмүүс нэг бас нэг мэдрэгдүүлээсэл гэж бодож байна. Тийм тэрнээс одоо зүгээр нэг юм нэг ийм одоо сүүлийн 4 жилийн тэр унтаа байдал бол одоо улс төрийг бол зогсоолоо шүү дээ. Тэгэхээр нэг юм асуулт байна л да. Асуулт гэхээс илүү бараг санал шахгүй юм. Одоо энэ 48-ын арт түмнээс 28 нь бол намаасаа ч идэгмж хасалтаар сонгогдлоо гэж үзье гэхэд одоо дээд дот танхим гэж хуучин байдаг гэсэн шүү дээ. Хяналттай гэдэг. Тэгэхээр тэр 28 гишүүнээ бас нэг хуулийн бүлэнд өөрчлөлт оруулаад чимээ 28 гишүүнээ намаас нь бас үнэхээр юм хийж чадахгүй болохгүй гэдэггүй бол солиод шинчлээд явдаг. Үнэхээр намаас нь томилж байгаа бол тгээ явдаг тийм нэг гарц зэрн байж болох уу гэж таник бас улс төрчийн үед туршлагатай бас философи хүний үед гаргалгааны үед ер нь байж болох уу гэдэг юм санаг. Байж болохгүй яах юм бэ? Тэ одоо элбэгд орж ерөн хэлэх чинь хэлсэн ш намуудыг татан болгоё гэж. Тэгээд тэр чинь бол бас яг тийшэл явж байгаа байхгүй юу. Тэг өнөөдөр намуудыг татан болгож байгаа нь нам шиг нам болооч ээ. Улс төр хийдэг нам болооч ээ. Улс төрийн одоо туршлагатай онолчтой нам болооч ээ гэдгийг хэлж байгаа байхгүй юу. Тэгээд за ягаан намуу татан бүгдээ шинээр байгуулах гэвэл ерөөсөө л улс төрийн одоо туршлагатай хүмүүс л энэ улс төр их хурлын гишүүн хийх болохоос ш зүгээр одоо мөнгө төлөөд ороод ирсэн одоо улс төрчийн хүүхдүүд ч юм уу. Эсвэл бол улс төрчийн эхнэр ч юм уу. Эсвэл одоо уул уурхайн компаниас лоббидод орж ирээд компани төлөөлөө суух гэж байгаа ч юм уу. Тим хүмүүс орж ирэхгүйгээр л Монголын одоо их хурлыг сонгуулийг явуулах тэр нөхцөл байдлыг бүрдүүлэх хэрэгтэй одоо. Хүмүүсд бүр илэг дөржийн тэр намуудыг татан болохыг бол маш их дэмжиж байгаа. Тэр бол улс төрийнхөө хувьд онлын хувьч гэсэн хийхэд боломжтой. Өнөөдөр ч гэсэн би одоо тэр санаачлага зөвлөл байгуулах тэрэн дээр одоо санал болгож байгаа шүү дээ. Намуудыг яаж татан буулгаж хэрхэн шинээр зохион байгуулалтанд орох тэр онлын хөв төсөлч гэсэн бид нар хийсэн байгаа шүү дээ. Тий. Улсын хурлын гишүүн гэдэг яг албан тушаал юм уу? Юу? Одоо шинэ тэгж сарагдаад байгаа хөхгүй. Сонгуул боллоо, мөнгө төллөө, эсвэл олон танил болсон бол их хурлын гишүүн болоод бүрэн эрхтэй бүр төрийн хамгаалалтын шимүүдэд бүр ингээд бүрэн эрхтэй болоод онцоороо явцдаг. Тэгэхэд үнэхээр мэдлэг боловсралтай хий гэсэн бүтээх гэсэн хүмүүс хувийн бизнесээ гээд эсвэл нэг ажилд орох ихэд төрийн албанд орох ихэд толгой үед завгүй шалгалт өгчихж ордог шүү дээ. Тэр их хурлын гишүүн бол тэр мангарын юм биш юм уу? Харахад галзуу солиотой биш л бол мөнгө төлөл их хурлын гишүүн болж байгаа шиг харагдаад байна. Тэгэхээр яг их хурлын гишүүн гэдэг яг ямар мэдрэгшил юм бэ? Тэр нь бол яг ирээд донд их хурлын гишүүн болох нь илүү амархан харагдаад байгаа байхгүй тий. Тэг жоо олон танил тэгээд над нэг 200 сая 300 сая тэг жоо олон дээр л нэртэй байхад мөнгө төлөл болчихно. А төрийн албанд бол бас хэцүү шүү дээ. Тэг чи үнэхээр юм мэдчихсэн. Тэгээд мөнгө өгөө төрийн албанд ажилт олсгалт өгч яаж орж байгаа шүү дээ. Орчлоо гэхэд шаргал өгөхгүй орчлоо гэхэд ажиллаа хийж чадахгүй хусагдсан шүү. Хусагдсан тий. Дороо баригдсан. Дороо баригдсан тий. Дороо баригдсан тийм ээ. Тэгэхээр энэ хоёрын орд бас нэг тэнгэр газар шиг ялгаа гэдэг юм л. Яг нь ер нь бол 90-аад онд яг нь Монголд анх удаага арчсан нам гэсэн ойлголтууд гарч ирэл тийм үү. Одоо ингээл янз бүрийн олон намын систем рүү одоо орлоо шүү дээ. Тэгээд тэр үед л эсвэл нэг мордхын хазгаа гэхчээр буруу замаар л эхэлсэн байхгүй юу. Буруу эхлэв. Тэгээд тэр бүх юм чи буруу явагдаад тэгэл улс төрч улс төр биш болоод улсын хурж улсын хурл биш болоод улс төрийн намч намш болчлоо л доо. Тэр л бүх одоо алдаа бодлоон болохануудыг чинь тэгэл хийсэн хүмүүсийг бид нар мэдж байгаа шүү дээ. Тэгээд сүүлийн 20 жил хин хин ерөнхийлөгч байсан, хин хин ерөнхийсэн байдсан тэр л хүмүүс л одоо энэ хусгалт нам, арчсан нам гэдэг хоёр эсрэг тесрэг нам мэт ойлгуулаад цаагаараа хувилдаад ингээл улс төрийг улс төр биш болгоцсон 20 жил одоо нэг энэ сонгуулаар л одоо дуусгар болох байх. Тэгжээш одоо бид нар шин замда гарна. Ер нь бол нийт одоо сонгогчд юм иргэд бол одоо тэртээ тэргүй улсын хурлын гишүүнийг яаж сонгодог, ямар хүнийг сонгох ёстой юм гэдгийг ер нь тэр талаар одоо бас мэдгэдэхүнтэй болчихлоо л доо. Хуучин бид нар ч бас хуучны юмнууд ч бас их явж ялла л да. Ерөнхийдөө одоо төр маань л юм а хийчихнэ. Төр мэдж байгаа байх, нам мэдж байгаа биш. Яг нөгөө нам намайг мэднэ гэдэг шиг тийм мэдж байгаа байх гэл
итгэл яваад байсан. Тэгэл итгэсээр 20 жил яваад тэгээ сүүлрүүгээ одоо бол болох байлаа. За 2012 оны сонгуул бол ер нь арай л өөр сонгуул болох байх. Ер нь бол шинэ хүмүүс их л орж ирэх байх та. Тэгээ юмсаа сонгогч шинэ хүмүүсийг л одоо их сайн дэмжих хэрэгтэй. Та илбэгдэр ерөнхийдөө чинь одоо бүр хурал нь баг болж байгаа хаа. Маань төлөв шууд явьж байгаа төрийн ордонд болж байгаа нийслэлийн иргэдтэй болж байгаа. Тэгэхээр тэн дээр бас нэг юм дээр гайхаад байна лээ. Тэнээс өдөр хийсэн хөвлөлийн багварлал дээр бас нэг дэвшүүлсэн санаа бас тэнд яваад байна лээ. Тэгэхээр хоёрын хоорондоо ярилцаад нэг өдөр бас энэ санааг бас дэвшүүлээ гэдээ ярьцгаа биш үү гэсэн бас нэг юм. Санаа дээр байна. Яг хөөста нэг сайн санааны үзүр тос гэдэг шиг л те. Ерөнхийдөө би бол Монголын улс төрийг онлайн хувьд ингэж л одоо хийх ёстой гэж онлайн юмнуудыг бол гаргаж өнөөдөр 12 цагаас одоо санаачилгаа дэвшүүлсэн. За үдээс хойш элбэгдэрч ерөнхийлөгч ерөнхийдөө Монголын төрийг одоо яаж цэвэрлэгээ хийх үү гэсэн одоо ийм эрүүл одоо сарвал байдал үүсэх үү урд өмнө хийсэн алдаануудаа засаж залруулах ийм одоо нэгэн тийм одоо өөрийгөө буруутгасан тийм өөрийгөө одоо олонний өмнө одоо юу хийснээ тайлгансан нэг юм яриа хэл хийж яана л да. Тэгэхээр энэ бол зөвлөдөө. Миний одоо гаргасан санаачлага одоо биелэхэд хөрсөн бий болж байна л да. Энэ хүн одоо Монголын улс төрийг цэвэрлэх нь байна. Өнгөрсөн 20 жилд гаргасан алдаануудаа засаж залруулах нь байна. За одоо 2012 оноос миний яриад байгаа улс төрийн онлын одоо арчилсан парламент, тэр баруун зүйн нам, гэхмэчлэнгийн намуудыг татан буулгах, шинэ намуудын зохион байгуулалтанд орно гэсэн тэр ажил бараг жил хөрсөн болж байгаа юм шиг харагдаж байна л да тийм. Виктор бол уулзаагүй нүнэн. Уулзаагүй тийм зөвөр. Яг хөөд элбэгдэржийн юунууд тэр гадаадын янз бүрийн зөвлөх нар ерөнхийдөө мэдээж онлын хүмүүс учраас би чи онлын хүмүүс учраас тэр хүмүүсийнх нь юу та логиктаа бол таарч л байна л да. Тэгэхээр би бол буруу шарын зөв замдаар явж байна. За элбэгдэрж дарга бол бас овоо зөвлөгч нар хажуудаа бас автсан юм байна. Тийм үү? Бас тэрэд нь бас бид нар бас талархах хэрэгтэй. Яг энэ асуух хэрэгтэй юм уу үгүй юу сайн мэдэхгүй байна л энэ. Тэгвэл гадуур явж байгаа овжиг үлээс танаас асуучмаар байна. Одоо энэ элбэгдэр жирэхийлэгчийн хийж байгаа үйлдэл одоо энэ өнөөдөр үг хэлсэн үгэн дотор одоо энэ хөр ерөнхийлэгчийг ер нь бол ингээ баримтлсан зөв одоо ер нь ялтан хүн ялаа хийгээд аваад явах хэрэгтэй баримтлах хэрэгтэй гэсэн юм их хвчлэн ярьж ирэл тэгэлээ. Энэ хүн арслан юм бас сонгуульд замын тасаад яваад байгаа юм болов уу гэсэн бас хардлага төрүүлэхээр харагдаад байгаа юм бол энэ дээр. Зөв яах вэ? Жохон бас нам бус байх хэрэгтэй гэдэг нэг тал руу хэлбэх ёсгүй ч гэдэг юм уу. Эсвэл тэр хүн ерөнхийлэгчийн хувьд үнэхээр түүнийг барай явсан зөв гэж илэрхийлэх нь зөвч байсан юм уу, буруу ч байсан юм гэсэн бас нэг харагдал юм л даа. Харин тий. Ер нь нэгэнт ингээд бас нэг сая инквайри чинь барьж байгаа тэр үйл ажиллагаа тэр процесс бас нэг хүмүүсийн сэтгэл санаанд бас нэг тийм нэг эвгүй төрүүллээ шүү дээ. Тэр жоохон тийм эвгүй үйлдэл явагдлаа шүү дээ. Тий ясвар тууны хувьд ч тэр хүний ясны хувьд ч тэр. За мэдээж тэрийг одоо бид нар моралын зүгээс нь үнэлвэл одоо тэгэл эцэс төгсгөл юм болно л доо. За ямар ч байсан хийх ёстой тэр байгуулгын ажиллаа хийсэн. За тэгээ тэр үйл ажиллагаа одоо дууссан, өнгөрсөн. Тий зөвхөн ерөнхийлөгч араас нь зориуд энэ хоёрын одоо нэрийг зохдог ч юм уу тэр үйл ажиллагааг одоо дахиж одоо олонлол нийслэл иргэдтэй болох гэж байна. Нэг талыг байрж тэр бол над ясвартхууны хувьд дэмий санагдсан. Ер нь ерөнхийдөгч юм бол маш их ууж уухан сэтгэлтэй, бас их эмийг их зөв хардаг, эмийг бас өршөөж чаддаг, тийм үү? Эмийг боддог, бүр ингээд ингээд нэг нэг эмийг улам ингээд цаашлуулаад араас нь ингээд ягаад гэдэггүй түлхэж түнхээд гэдэггүй тийм байх хэвэл доо. Тийм яг хөө тийм үйл явдал болсон нь үнэн. Иргэд артмуу харсан нь үнэн. За эвгүйцсэн нь үнэн. За ийм байдал маш улс төрч юм бол их мэдрэмжтэй байх хэрэгтэй. Өнөөдөр бол ерөнхийлөгч маань улс төрийн мэдрэмж маш их дутагдлаа. Их гайхсан. Тий энд бол тэгж их наривчилж хариулт өгөх шаардлагагүйс яг л тэр үед хинч асуулт тавиагүй шүү дээ. Тий өөрөө л өөртөө асуулт тавиад тэр асуултанда өөрөө хариулсан шүү дээ. Тэгэхээр бол өнөөдөр улс төрийн мэдрэмж дутагдлаа даа л гэж бодсон. Яг хаа өөрийгөө тоолгох устрын мэдрэмж нь бас хитрхий хөгдсөн байж магадгүй л тийм. Тийм, ер нь бол миний хийсэн ажил бие гээл их л олон давтчихжээ. Тэгээ тэр чи одоо бас тэгэл вие тоож байгааг нь шинжил тээ. Тэгэхээр та бас онолч хүнэлдэ. Тэгэхээр барууны үзэлтэй нам, зүүнний үзэлтэй нам гэдэг уус нь юу төлөө байдаг вүлээ. Тийм. Тэгэл одоо ингээд нэгдээд тэр онол ер нь орчууд хэрэггүй болчихсон юм болоо. Одоо ингэж сүлдээ бодох тэгээ хэрэггүй боломж онол хэрэггүй бол гэж байхгүй шүү дээ. Тийм. Онол ер нь алдаатай байна ч гэж байхгүй. Онол буруу байна ч гэж байхгүй. Онол бол онол байж байгаа зөв шалгагдсан сонгодог зүйл шүү дээ. Зөв тэр онлыг хэрхэн ойлгож яануу?
онлогч буруу ойлгоо явчихдаг шүү дээ. Тийм. Буруу орчуулна, алдаа тайлбарчуулна. За цаашаага буруу тайлбарлана. Ингээл бүр ерөөсөө тийм үү гинж уруул явагдаад. Тэгээ нөгөө онл гэдэг чинь бүх ажлыг нураг ачдаг байхгүй юу? Яг бол буруу тайлбарлагдаад явцсан учраас. Тийм учраас сүүлийн 20 жил ерөөсөө энэ барууны зүүний социалист арчилсан либертар консерватизм гэсэн энэ улс төрийн онлууд дандаа буруу тайлбарлагдаж явсан. Нэг бол нэг гайхамшигтай цаа онл, нэг бол ерөөсөө бүтэхгүй буруу алдаатай онл гэсэн. Ийм л одоо туушрал донд явлаа шүү дээ. Ерөнхийдөө тэгээ онл ярихаар битээ онлдоо тийм онл шиг хэрэггүй юм байхгүй ч гэсэн. Тийм үү? Тэгээ эн чинь буруу л да. Альва нэг зүйл бол мэрэгжлийн төвшөнд мэдлэг боловсруулалтын төвшөнд явах хэрэгтэй. Улс төр ч гэсэн мэдлэг боловсруулалтаар явагдана уу гэсэн. Улс төр зүгээр цэвэр хувийн санаа, хувийн бодол, хувийн одоо дур хүсэл биш шүү дээ. Улс төр гэдэг чинь дураараа зүйл шүү дээ. Бид нар ч нэг 20 жил дураараа явцсан учраас бүх юмыг дураараа хийж болно гэж ойлгоод байна шүү дээ. Тэгэхдээ болохгүй шүү дээ. Тэгээ улс төрд бол маш өндөр одоо улс төрийн мэдлэг хэрэгтэй шүү дээ. Мэдлэггүйгээр юм хийх гэдэг бол тэг сохор азаа үзэл гэсэн хэрэг шүү дээ. Тэгэхээр 20 жил бид нар улс төр гэдэг энэ сайхан зүйлийг одоо энэ нөгөө хувилдаа булхаа авилгал одоо юу гэдэг тэр зүйлтэйгэл холиод итчихсэн байна шүү дээ. Тэгэхээр одоо 2012 оны одоо миний одоо хүлээж бас их жоохон сэтгэл өндөр байгаа зүйл бол энэ сонгууль нэг сайхан болж 2012 оноос цааш одоо Монгол орн бас нэг улс төртэй болох нь гэсэн ийм одоо бас нэг найдал байгальтай надад. Тэгээд одоо онлоор явна. Одоо тэгээд намууд төрөндөө миний хэлснээр намууд татан бүгдээ шинээр байгуулахдаа нам болгон одоо өөрийнхөө онлыг танилцуулна. Тэгээд ягаад энэ онлыг барьж авсан юм? Энэ онлын давуу тал нь юу юм? Өнөөдрийн Монголын нөхцөл байдал таарах юм уу таарахгүй юм? Тэгээд өнөөдрийн яг Монголын нөхцөл байдал либертаризм таарахгүй байгаа шүү дээ. Тэр байтугай либертаризм чи 2008 оны эдийн засгийн хямралаар унцлаа шүү дээ тэр онл чинь. Тэгэхээр бид нар ерөнхийдөө жоохон социалист тал руугаа нийгмээ бодсон тим онлоор явах хэрэгтэй болов уу? Тэгэхээр консерватив тал руугаач байхад бас хэрэгтэй бид нарт. Тэр онлууд л одоохонд. За тэгэхээр реформ тал руугаа бас байх хэрэгтэй. Ер нь шинчлэлүүд их явагдах хэрэгтэй. Тэгэхээр баруун зүүн хоёр нам нэгдээд юм хийхлээр яг юугаар таард юм бэ? Таар тохирдог юм бэ? Ерөөс яг бол засгийн газар бол одоо нэг л тэгж ойлгодог шүү дээ. Арс нам болон баруунны хараа, ард нам болон зүүнний хараа. Тэгээд энэ хоёр сая нэгдээд юм хийлээ. Иг зорлолтлож идэх юм уу? Хийцэн ч гэдэг. Яг баруун нам бол ерөнхийдөө нэг либертаризм эрхчлөө ярьсан хүн ер нь өөрөө өөрийгөө аваад явах ёстой гэсэн тийм онол дээр явдаг л да. Тий, ер нь бол яг хөө Америк, Европын хөгжилтэй орнуудад бол тэр тэргүй хүмүүс нь ажил хөдөлмөртөө уулцсан гэр орнонд тохирчихсан тийм хүмүүсд бол өөрөө өөрийгөө аваа явах боломж бий л дээ. Ажил хөдөлмөртөө мэрэгчтэй залхинтай хүмүүс бол өөрөө өөрийгөө аваад явчихна. Тий. Нэгтээх төрийн одоо халамж, төрийн одоо айхтар тийм халамжийн бодлого хэрэггүй л дээ, шаардлагагүй. Тий. За манай орон шиг өнөөдөр тал хувийн ядуурл болчихсон гэр орон байшин барилга дутуу хүүхдийн тоглох талбай гертэ байхгүй, хичээлээ хийх санал ширээ байхгүй болсон ийм одоо айлуудтай олон зуун мянган ийм одоо гэрүүд байж байгаа хада бид нар та нар өөрснөгөө аваад яв гэж одоо либертаризмын онлоор ярих арай эртэн л дээ. Тийм. Ядаж энэ арт түмнээ бүгдийн нэг байшин барилгатай болгочоод нэг ажил мэргэжтэй болгочоод нэг цалинтай болгочоод өрхийн орлогын өндөр хэмжээнд аваачихад тэгээд дараа нь айхтар том эрхчлээ ярьж болно шүү дээ. Өнөөдөр бид нар эрхчлээ ярихаасаа илүү бид нар хоолунд ажил мэргэжил тийм үү цалин өсөл бодох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгэхээр тэрийг л өнөөдөр биелүүлэх хэрэгтэй. За нөгөө талаар төр бүх зүйлийг хийх хэрэгтэй гэдэг л бид нар одоо мартчихлахгүй. Ер нь бол аливаа орны төр бол арт түмнээ хооллоно, хувцлана, байраар хангана шүү дээ. Тийм. Тэрнээс одоо компаниуд хооллохгүй шүү дээ. Компаниуд хувцлахгүй шүү. Манад нэг юм нэг ойлголт үсчихэд байгаа байхгүй юу? Одоо хувийн хвшлийнхэн ч гэдэг компани л одоо Монголын арт түмнээ хоолж ин гэсэн бас тийм байдаг. Тийм байж болохгүй л дээ. Тэр бол алдаа. Тийм учраас төр хүчтэй байх хэрэгтэй. Тийм. Ер нь бол социализмын үеийн төр яагаад одоо хүчтэй байсан бэ гэвэл арт түмнээ хоолдог байсан. Тийм. Арт түмнээ хувцлдаг байсан. Тийм. Тэрийг л өнөөдөр буцаагаад одоо хүчтэй төрийг л босгож ирэх хэрэгтэй. Төргүй болчлоо шүү дээ. Бид нар ер нь төр гэсэн тэр сайхан зүйл чинь бид нар баргалж байхгүй болоод тэгээ төр ихээр баргалж айдаг бүтэхгүй дээ гэсэн төрдөө найддаг уу? Ийм л одоо нийгэм үүсчихэд байна шүү дээ. Одоо буцаад төрдөө найддаг болох хэрэгтэй. Итгэл үнэмшил шашинд биш одоо мухарсагт биш төрдөө үүсэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс төр байхгүй болохоор л нөгөө тийш явчихад байна шүү дээ. Хүмүүс чинь итгэл нь алдраад дими хэрэггүй юмд итгэдэг байна шүү дээ. Тэгэхээр төр итгэлтэй болох хэрэгтэй. Төрийг одоо энэ сонгуулаар одоо дахиж
босгож ирэх тэр боломж одоо гарч ирэх байх гэж үзээ. Энэ дээр ч би одоо онлайн хөвд их ажиллаж байгаа л да. Ер нь Монголыг хүчтэй төртө болох юм бол одоо ажиллана да. Хоёр цаг одоо хамтраад юун дээр алдсан юм бэ? Хоёр нам хамтраад гэсэн үг. Аа, юуны цаг нөгөө стандарт ус гэсэн газар. Стандарт ус. Уу яг уу стандарт ус гэсэн газар байгуулна гэдэг чинь ерөнхийдөө хариуцлага байхгүй болчих юм л да. Тэг хяналт байхгүй болчих юм л да. Тэгэхээр юу ч болно. Одоо өөрснийгөө бүх одоо хийж байгаа ажлыг хинээс ч айхгүйгээр хинээс ч одоо юу шалгуулахгүйгээр одоо хувилдаан болчих жоох байхгүй. Тэгэхээр бид нар бидэрд мэдхгүй юм ашиг байгаа байхгүй. Тийм. Хөрөл арт түмэн нийгэм бүгдийг мэдхгүй шүү дээ. Тийм. Оюутлын гэрээ яаж ихснийг хинч мэдхгүй. Тийм. Хэдэн төргөөр худалдаа зарцыг хинч мэдхгүй. Тийм. Бүх юм мэдгэдэггүй шүү дээ одоо. Тийм. Өөрөөр хэл улс төр нэгэн л арчилсан гэж яриад байгаа юм бол бүх юм нууц ойж болохгүй шүү дээ. Тийм. Үндсэн хуулиндаа арт түмний төрөгдсөн байдаг. Тэгсэн мэтлээ бүх юм нууц. Тийм. Сүүлргөө явсаар байгаад багж бид нар ч оюутлогоос нэг ч доллар авахгүй болж таарад байгаа шүү дээ. Тийм. Тэр одоо 5 толгоон бас ямар гэрээ хийсэн бид мэдэхгүй шүү. Өшөө өөр ямар гэрээнүүд хийсэн. За одоо цөмийн зөвсгийн биш цөмийн хаягдлыг гэж яриад байна. Бас мэдэгдэхгүй шүү. Бас цөмийн хаягдлыг хаана одоо ухаад хийж байгаа гэж бид мэдэхгүй шүү. Тэр бүх юм ийм нууц, бүх юм ийм чимээгүй ийм байдлаар явагдлаа шүү дээ. Тийм. Хин ч юу ч мэдэхгүй. Тийм. Тэгэхээр эн чинь одоо том алдаа шүү дээ. Тийм. Учир нь дөрвөн жилийн турш энэ бүх юм чинь ил тод хүмүүс ярилцаж асууж шалгаад явсан болвол одоо их л одоо амжилттай байх юм. Их л зүйлийг хийх байлаа да. Нэг толгойсаа хоёр толгой өшөө сайн гэдэг шүү дээ. Тэгэхээр өөрсөндөө одоо хит их бардагнаж бүх юмыг одоо нууцаар хийж бүх юмыг одоо дарж дарагдуулж байна. Тэг одоо төв банкны вебсайт дээр гарсан байлаа шүү дээ. Сүүлийн одоо 4 жил 5 миллиард долларын үр дээсэн байна шүү дээ. 4 жилийн дотор. Тэг. Одоо Монгол улсын Монголын арт түмний үр тэг одоо 9.6 өглөө. 9.6 тэрбум доллар шүү дээ. Тэ. Тэг энэ 3 жилийн өмнө 3.1 тэ. Харин тэг энэ чи одоо хэн тавьсан юм? Тэр гэрээнүүдэд хэн гар өсөж зурсан юм? Одоо тэг Монголын арт түмэн хэнд өртөө болцсон юм? Одоо тэр цаад газруудын бас мэдмээр шүү дээ. Хэнд одоо яг бид нар өртөө юм? Тэргээч мэдэхгүй байгаа шүү дээ бид нар. Тэ. Нэг л мэдхэд бидний өмнөөс 2.7 сая арт түмнийхөө өмнөөс 9 тэрбум долларын үр тавьсан байж шүү дээ. Тэ. Энэ бүх одоо нууц одоо хувилдан арт түмэнд юу ч хэлдэггүй мэдгэддэггүй ийм байдал бол одоо тэгэл энэ сүүлийн 4 жилийн энэ стандарт бус одоо засгийн газрын л одоо тийм үү дөрөх шүү дээ. Тэр уул нь сандгийн ма ард үз санаж байгаа хэлтэ энэ жагсаал цуглаан гэл хавар олол болдог ус энэ жилээр лидергүү цуглаанууд их байна л та. Одоо нэг уул нь бол хавар олгон л нэг батланд магна гэл нэрийн төвжилтсэн брахтуу шиг сонсогддог уянга идэргэл жагсаалууд их л Ганбаатар гэл их л ав явдаг. Энэ хавар ер нь их явсангүй. Тэгэхээр одоо энэ бас юутай холбоотой гэдэг юм байна. Уу яг нэгдүгээр нь ерөнхийдөө эсэргүүцэх тийм одоо улс төрийн том одоо шалтгаануудыг энэ стандарт бус засгийн газар гаргаагүй л дээ. Тий, ягдвал би саялаач бүхэн нууц эс учраас. Тий, нууц эс учраас барих баримтуудыг бүгдийг дартсан байна шүү дээ. Тий. Ил гаргахгүй шүү дээ. Тэгэхэр чин тэрийг барьж аваад бослог гаргах хөдөлгөөн зохиох тийм юу одоо шалтгаан их баг байна л да. Яаж махны үгүй яаж махны үн өндөр байна гэж зарчиж байна шүү. Уу одоо махны үн өндөр байна гэдгийг чинь одоо нөөцийн мах гаргах чинь ч гэдэм одоо юу гэдэг чинь одоо тэр байтхаа одоо ингэч их муханыг тарих угаадаг үгүй юм а. Тэр болохоор одоо зах зээлийн хуулиараа нэмэгдсэн. Тийм үү одоо төрийн биш буруу чих шиг. Төрийн буруу биш чих шиг. Иймэрхүү маягаар хүмүүсийн тархийг их угаагаад байна шүү дээ. Тий. Одоо зах зээл л одоо балжлаа. Төр биш байсан юм байна. Аа. Тий. Ингээд өөр жишээ зам ёсороо явж байгаа. Аа, зам ёсороо явж байгаа гэдэг юм. Ийм тарих угаалтууд маш их хийгдэдэг байгаа байхгүй нийгэмд. Тий. Тэгээ ерөнхийдөө нэгдүгээр төр за хоёрдугаар ер нь энэ хөдөлгөөн янз бүрийн одоо болж исэн энэ үйл явдлууд бол хитрхи их одоо 2-3 хүнд найдаж явагдсан. Тэр хүмүүс нь тодорхой хугацааны дараа бас ихтгэл алдсан. Аа. Тийм ээ. Тийм тэгээд нөгөө нэг хүмүүс чинь одоо бас тэр чинь сүулдэ одоо бас тамирдж шít. Аа. Тийм. Олон хөдөлгөөнд ороод тэгээд олон хөдөлгөөнүүдэд амжилттай өрөөсө болоогүй. Аа. Тий одоо энэ тэр өөрийн чинь хэлсэн хүмүүсийн ч юм уу янз бүрийн тэр улс төрийн хөдөлгөөн чинь ер нь амжилттай хүрээгүй шít. Аа. Тий ерөөсө тэгэл босоол нэг сайхан орилж ашиглаад нэг
нэг стрессээ тайлаад уураа талбай дээр гаргаж одоо тийм үү скватерын талбай чинь уураа гаргадаг талбай болсон. Тэнд уурыг гаргуулчихад одоо зориудлах гаргуулдаг байсан байна л та. Тэгэл уурыг гарчихын гутал ерөөдөө тэгэл за за өөрснөө нэг гэртэ арчиж гэсэн. Иймэрхүү юмнууд нэлээ явагдлаа. За тэгээд ер нь хүмүүс ч бас ойлгож авах шиг байна л да. Ер нь бол одоо хөдөлгөөн энэ янз бүрийн чагсаалууд бол нэмэр болдгүй юм байна гэсэн тэр нэг бас нэг ихтгэл алтрал бас явагдаад байна л да. Ерөөсөө болохгүй юм байна. За удирдаад авч явсан хүн ч гэсэн ингээд хэзээ нэгэн цагт алга болчихд юм байна. Өөр нам руу орчд юм байна гэдэг. Энэ чинь бас ихтгэл алдарч шүү дээ. Уул нь бол чагсаал хөдөлгөөнүүд явчлах хэвэл нэгэнд арчилсан арчлал чинь тийм ээ. Одоо юугаа санаа бодлоо илэрхийлэх нь чөлөөтэй юм чинь. Тэргээ илэрхийлж байх хэвэл төрөний өөрөө хэлдэгэр махны үнийг ер нь ямар ч юм нэв нэмэгдэхдээ чагсаал болж л явах хэвэл байхгүй. Тэр чинь тэгээд нэг болсонгүй зөвхөн надтай ч гэсэн хамт одоо бас чагсаал хий таны одоо араас гарыг та төрүүлж гараад одоо талбай дээр гарыг гэсэн тийм их санал юмнууд бол ирж байгаа. Бас тэмцэхэд бас лидер бас чухал юм шиг байна. Лидер чухал. Тэгээд лидер болооч гэж хэлсэн тийм одоо саналууд ирж байгаа. Тэгээд би ч одоогийн юун дээр бол ер нь тэр бол яг зөв шийдэл биш байх л гэж бодод. Тийм ерөнхийдөө хийвэл бас нэг онлайн зөвшөлтслийн бас нэг жоохон ийг бодсон тийм л улс төрийн л одоо аргаар л улс төрийг хийхгүй бол бас их хэдэх хүчээр хилч одоо яачаад байна шүү дээ. Нэг хоцрогчаад байна шүү дээ. Тийм тэгэхээр би бол хүчээр хилээс бол ер нь татгалцдаг л да. Аюу сайхан сайхан хамлал ярэл их хурд гарддаг. Тэгээд утаг дугаа одоо байгаа гişүүд цахасаа бол байна л да. Тэгээд та нэр дэвшүү. Ер нь яг нэр дэвшнэ гэсэн юу байгаа л да. Хүсэл бол байгаа л да. Тийм мэдээж. Тэгэл ороод нөгөө ч уусчдаг. Одоо ямар сайн хүний үгэнд автамтгай биш байх гэдэг шалгуурыг их хурлын гişүүд тавьдаг юм байдаг. Тэгэл өөрөө тэр нөгөө автаал тэгэл цуг бүр найс нөхөд болцсон ийтер гэл одоо нэг нэр үгийн гişүүд бас байгаал гэдэг хэлчихлээс яадаг юм бол тас сарчлаг байх тэг зөрөгтөр цуг суугаар ярилцал нойрл ашигладаг үл чи байхгүй болцсон. Одоо ярьдаг сезон эхэлсэн. Өмнө ярьж байхгүй байсан. Эсвэл үнэхээр болохгүй болоод өөр арга хэмжээ явдаг юм байдаг. Их хурлын гişүүр өөртөө өөрөө манлайлаад шахсаад удирдах тэр лидер хнор лидер болоо яввал бас боломж юм шиг харагддаг шүү дээ. Тэгэхээр таныг бас ингээс хаха ярьж гинэ гоё онл ярьж гинэ. Тэгээ болохгүй бүтэхгүй юм ярьж гинэ. Тэгээд бас тийшээ очиод уусаа талга болчихъя гэсэн боломжлсанаа төрөөд байна л да. Яах вэ? Тэмдэг амттай байгаад байна л да. Тийм боломжлох одоо зөвлөлтөө. Тийм боломжлох хэвээр. Тэгэхдээ л одоо нэгэн төлийн улс төр гэдэг чинь ийм л одоо зарчим энэ л одоо дүрм гормоор явагддагаас хойш бид нар тодорхой одоо хүмүүс тодорхой улс төрд бол тэгэл итгэл хөөсөр аргагүй шүү дээ. Бид нэ одоо итгэл хамгийн сүүлдэл одоо итгэл алдах хэрэгтэй гэдэг шүү дээ. Найдвар бол үргэлжил байх хэрэгтэй. Тийм. Мэдээж би бол тэгэл одоо бас өөрийн гэсэн улс төрөө тэгэл хийн шүү дээ. Тийм. Одоо тэрийг намайг хараараа л гэж хэлнэ үхэж шүү. Одоо бол ямар юу хийцсэн биш. Тэгтэл одоо бас тодорхой хэмжээгээр би бол хүмүүсийн итгэлийг бол хүлээж чадна л гэж боддог. Тийм. Тад бол над бол улс төрийн бас мэдлэг боловсруулалт байгаа. Зүгээр нэг одоо хувийн бизнесээс болоод ч юм уу лицензээс болоод ч юм уу тендерээс болоод ч юм уу эсвэл тодорхой нэг уулуурхайн компани лоббиг одоо төлөөлөд ч юм уу би хурлд орж байгаа хүн биш л дээ. Тэгээд тийм хүмүүс бол ерөнхийдөө манай хурлын гишүүд дотор бол их олширцсан л доо дандаа төлөөллөд тийм тэгээл ерөнхийдөө коноп дарах үүр үүрэгтэй. Тэгээд конопо дарах. Тэгээд кино бас дарддаг нэг хажуудаа захич явчих. Бүр одоо зарим нь бүр захич явчихдаг болсон тийм одоо бүр сүүлэрэг амар болсон л доо. Тэгэхээр ямар ч байсан би бол одоо ч гэсэн одоо үзэгчдэд бол коноп дардаг хурлын гишүүн болохгүй гэдгээ л одоо амламаар байна. Тэгэхээр таамаас онлч хүний хувьд бас ярих байхаа. Одоо барууны одоо энэ Скандинави орнууд чинь улс төр иргэднэр улс төрөө мэддгүү сонирхтгүү. Одоо манай засаг дарга тэр юм гин л ядч хүүсийн л ядч хад мэддэг нэрээ мэддэг гэдэг юм. Тэгээд том шиг юм л ярьдаг л да. Тэгээд тийм улс төр яаж бий болдго юм бэ? Улс төрчнөө ажиллая гэж явдаг. Гэсэн хард иргэд нь бол улс төрөө сонирхтгүү. Тэсээр аюу сайхан амьдрал яваад идэх гэж. Тэр нь одоо газар нутгийн байршлаас ч идэх юм уу? Эсвэл баялаг гэдрээсөө самарч гинөө. Эсвэл улсын бодлого тийм бай цэвэр өнө. Тий, мэдээж улс төрийн бодлого цэвэр. Гол нь л одоо улс төрд орж ирээд мөнгөтэй болох ямар ч боломжгүй гэсэн тэр нөхцөл байдлыг л бий болгочих чинь л да. Тий, ерөөхдөө улс төр лөө манай чинь ягаад энэ бүх юм ингээд улс төрч болол улс төрчөөд байх гэвэл ягаад гэвэл улс төрч болоод их хурлд ороод ичих юм бол тэгэл мөнгөний зам нээгдчихэж штэ. Тий. Тэгэхээр энийг л одоо дасан зогсох хэрэгтэй байхгүй. Нэгдүгээрт. За хоёрдугаарт нөгөө нам. Намууд чинь
одоо хөрөнгө мөнгөөр бол одоо бэлгэж штеп. Бүр ерөөхдөө уул уурхай намууд болцсон байна штеп. Энд чинь сая одоо Монгол ордын нам чинь байшингаа шаталгачаад өшөөгой байшинтай болчихж штеп. Тэгэхээр мөнгө бол дэндүү их байна штеп тэр төвд чинь. За тэгэл шинжлэр цагаан сараар одоо арт түмэн тэр тарааж байгаа тэр бэлгүүд тий одоо зарим нь одоо бурхан хүртэл бэлгэсэн гэж байна штеп. Тий за тэгэл одоо аяга маяг цаг маяг одоо идвараа ерөөсөө тэгэл хятадын л одоо хямдхан баруунууд чинь авчираад өөрийнхөө зургийг наагаад тэгэл одоо тарааж шít гэж маш их мөнгөтэй шít энэ хүмүүс чинь. Тэгэхээр улс миний одоо өнөөдөр тэр санаачлага дээр би бичээд байгаа шít. Энэ улс төрийн намуудын хөрөнгийг төрийн мэдэл шилжүүлээд тэгээ бүх намууд төрөөс санхуучдаг болох шít. Аа. Тий төр санхуужуулдаг. Сонгуул ойртоод ирэхээр тодорхой сонгуулийн мөнгөний төрөөс гаргаад тэгэл улс төрийн намууд төрөөс санхуужаад явчихдаг. Энэ хувийн компани шиг энэ намууд ажиллаад байгаа маш хөрөнгөчдөг энэ их үсэр болоод байгаа учраас хүн болгон улс төрийн нам руу орох гэдэг шүү дээ. Тэгээ одоо ялангуяа залуучууд бол одоо улс төрийн намд орох маш дуртай байна шүү дээ. Одоо ардын нам бол одоо залуучуудаар дүүр. Яг бол тэд нар шиг нэг намд л ороод авах юм бол тэгэл мөнгөний зам амьдралтаа залгах чинь. Амьдралтаа залгах чинь одоо тэгээ нэг л мэдгэл джип унчихсан явж байгаа шүү дээ. Одоо сая одоо гисний олон залуучууд тэгэл бүгдээрээ дид сайд боллоо шүү дээ. Тэрийг харсан залуучууд чи өө ороол нь хэдэн жил явж яхад тийм үү зарц нэг нь дараагийн зарцуулж нэг 3 4 жил болцсны дараа бол дид сайд бол хэвээр батлагаатай юм байна гэл одоо тийшээ гүлдэж шүү дээ. Тэгэхээр энийг л ямар ч боломжгүй гэдэг л бид нар татсан цогт байх хэрэгтэй. Тэгээд тэгж намууд одоо хөрөнгөний ямар ч их үсрэггүй хөрөнгө олох хөрөнгөжих компани шиг ажиллах ямар ч боломжгүй болсон тийм намын хуйлууд гарч иржээж энэ намуудыг татан боолгож яаж бүх хөрөнгөний хурааж ижил манад одоо яг тэр Норвег Скандинави орны улс төрийн нөхцөлөд л үсэлдэ. Тэгээд тэгэхээр мөнгөний сонирхол ба тэнд татахгүй болоод тэр аяндаа хүмүүс улс төрийн нам руу явах болчихно. Тэгээд үнэхээр л өста цусны улс төрчдөл тэнд үлдэнэ. Угаасаа л улс төр их туртаа нөхтөл үлдэнэ. Аа нөгөө мөнгө хөөсөн олигархууд аяндаа бизнесээ хөгөөд яваад яваад байгаа. Өнөөдөр бол одоо жишээлбэл юуны зарим одоо намын одоо дарга нар ч юм бол Монголын том олигархууд байна шүү дээ. Хамгийн хөрөлтэй. Сайн хөрөнгөний жагсаалт гарлаа шүү дээ. Тэдэн тэрбум төртөд гэж зарим намын дарга нар тэд дотор ч явж шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл намын дарга болоод намтай ойр явах юм бол тийм л их мөнгөтэй болдгоо шүү дээ. Өөрөөр одоо нэг хэсэг бид нар ярьдаг байсан шүү дээ. Нөгөө салууд сорхоо хөргөөд. Төрөөс төрсөн тэрбумтон гэдэг. Тийм үү? Одоо бол одоо ёстой нөгөө нэг төрөөс төрсөн тэрбумтон намууд болцсон байна шүү дээ. Одоо бүр нам өөрөө тэрбумтон болж эхэлж шүү дээ. Тэгэхээр залуучуудын маш хорхоо хөргөж шүү дээ. Энийг л тэр ерөнхийлөгч илүүд оржин хэлснээр намуудыг татан болгоё гэдэг байгааг л одоо хийх хэрэгтэй. Харин шинээр яаж зохион байгуулалтанд оруулахыг онлын хувьд маш сайн хийх хэрэгтэй. Тэрийг бол одоо бид нартай уулзаж ярьж зөвлөж хийх хэрэгтэй. Тийм учраас би одоо зөвлөл яриад байгаа шүү дээ. За танаа нам бол мэдээж сонголт орж таарах байха. Тэгээд хамгийн Монгол хөдөлмөрийн нам бас төдийлөн олон танигдааг байгаа байха. Тэгээд бас эвс таарах байх. Найл чиглэл рүү айл номтой эвс. Эвсгүй ер нь дангаар орох уу гэдэг. Яг манай нам бол зүүнний нам л да. Аа. Тэгэхээр өнөөдөр Монголын улс төрийн намуудын дүр зургийг харахад зүүнний намууд бас харагдахгүй байна л да. Аа. Тэгэхээр маш их төвөгтэй байна. Тэгэхээр миний тэр хэлээд байгаа энэ намууд өөрснийгээ барууны нам, зүүнний нам гэд нийтэд зарлчих юм бол улс төрийнхөө үзэл бодол онлоо зарлчих юм бол дараа нь одоо хамтрах бас их хэцүү юм ярихд хэцүү. Баруун зүүн хэлэхгүй. Яасан ч яах вэ гэдэг ингээд суугаад байна шүү дээ. Тэгээд харин тийм баруун бол баруун бол чи зүүн бол зүүн бол чи гэдэг. Тийм одоо гişүүд нөхдүүд хүртэл байсан. Сая нэг иргэн хөдөлгөөний эвслээс нэг нөхөр ардын намд байсан нөхдүүд хоёр хуваагдаад бол нэг л байнер юм тийм хоёр хуваагдаад тэгээд ардын намд нөхдөд ажиллах нь орсон. Тэгээд дараа нь ардын нам уухай амьд өвцөж орсон. Зорц тийм. Тэгэхээр одоо ийм одоо тэгэхээр л энэ улс төрийн намууд чинь бүгдийн татан буулгаж шинжлэх бол болохоо илчээд байгаа байхгүй. Чи бүр одоо бол цаг алдсан байхгүй. За тэгэл 2012 өнөөдөр л үнэхээр тэр Илбэг Дөржи ярьж байгаа тэр цэвэрлэгээнүүдийг л хийнэ гэж байгаа бол энэ цэвэрлэгээнүүд л маш хурдан л хийх хэвээр. Тэгээд 2012 оны сонгуулийн дараа одоо Монгол орныг нэг муу мухагаас салаад нэг шин замд гарах хэрэгтэй байж шүү дээ. Бид нар ч одоо маш их одоо шин зүйлийг одоо хийж чадахгүй бүтээж чадахгүй шүү дээ. Ингээл хуучин юмтайгаа зуралдаал тэгээл улс төр гэдэг нэг юм нэг булхаатай бодлоонтой нэг юм байдаг нэг юм л одоо цаваарсан нэг юм нэг улс төртэй л явж шүү дээ. Тэгэхээр энэ шинчлэлийг маш хурдан л эхлэх хэрэгтэй байна. За баярлалаа ингээд та бүхэн ярилцах цаг өндөрлсөн байна. Тэгээд бидний үрлэг хүлээж авч ярилцханд оролцсон танд маш их баярлалаа. Баярлалаа. Анхаарлаа хандуулж үзүүлэгч та бүхэнд баярлалаа байна.